Та нарт өнөөдөр аймар гоё юм хэлнэ. Би лабубу авсан байгаа. Ард нэг хүн бэлэглэсэн байхгүй юу? Тэгээд би онгойлгоод бүр үзчихсэн. Тэгээд би ингээд онгойлгоод үзчихсэн байгаа. Яг бид задлацгаая. Өө, задлацгаая гэж харуулцгаая. За, би зуслан дээрээ ирсэн маа. Тэгээд зуслан дээрээс эхэлсэн. Би дараа нэг дахиад нэг лабубу авна. Хүн гэхдээ зүгээр бэлэглэсэн шүү за. Айлын би нөгөө тэгээд юу яриад байгаа бэ чи? Би ийм өөрийнхөө ингээд манай зуслан ингээд би өөрөө зуслан дээр ирсэн байхгүй юу? Тэгээд би өөрөө яг зуслан дээрээ ирсэн юм аа. Тэгээд би одоо ингээ хоёр лабубу авсан. My God. Лабубу авсан чинь бүр аймар баярлаад. Тэгээд би ингээд яаж амар pop нөгөө хүмүүсоогоос авсан юм аа. Ийм аймар хөөрхөн байгаа. Энэ ингээ бор өнгөтэй, энэ ингээд лимоны өнгөтэй юм хоёр. Тэгээ энэ Тайзоны шиг ингэж эргэдэг юм байна. Бороо ороод тах яг уу. Ингээд сая бороо ороод зогссон. Ингээд гурван зарж энийг эргээд энэ эргээд гоё юм байлээ гэж. Тэгээ би энэ хоёрт ингээд аймар баярлаа. Аймар хөөрхөн байгаа зү. Oh my God, би энэ дан 9 шүттэй шүү. Тэгээ нотлол харуулах уу? 1 2 3 4 5 6 7 8 9 9 9. Oh my God. Йоо. Би дараагийн дахиад дараа нэг бичлэгээ яг залж байгаа харуулъя за юу. За, баяртай.